Сайн байцгаана уу. Өнөөдрийн тэрхэн байв агуулгаараа их Монгол улсын 4-р хаан Мөнхийн талаар ярина. Чингис хааны отон хүү Тулуу, Хирээдийн Жахаан Хамбуугийн охин Сорхтон Бихи хоёрын Ахмад хүү Мөнх 1209 онд төржээ. Мөнх оршихын бэлэгдэл болгон Хөгчүү Мөнх хэмээн нэрийг хайрласан байна. Мөнх дэлхийн түүхэнд тод мөрөө үлдээсэн Хувлаа, Хүлээгүү, Ариг бүх 3 дүүгийн ах билээ. Чингис хаан 1227 онд Тангут улсыг дайлаар мордж яваад нас бархад Мөнх 18 настай байжээ. Мөнхийн эсэг Тулуй Чингис хааны хүүгүүдээс хамгийн их аян дайнд оролцсон цэргийн жанжин байсан. Ууган хүү Мөнхийг байнга өөрийн дэргэдээ авч явдаг байсан. Мөнх эдэр залуудаа Умарт хятад Кевчаки аян дайн, Европ руу хийсэн Ахмад хүүгүүдийн аян дайнд оролцсон. Өөрийгөө цэргийн гарамгаа жанжин удирдахч гэдгээ бусад хан хүүгүүдэд харуулж чадсан. Судар бичигт Мөнх Хутуугу гих хатантаа Балтуу Өрөн Тааш гих хоёр хүүгүүдтэй Байлам гих охинтой олон баг хатад татвар юмстай байсан хэмээн үлдээжээ. Мөнхөд өвөг эцэг Чингис хаан, өвөдө хаан, Гувиг хаан, Зүчин эзэмшлийн захирагч Бат хаан, үе үеийн хаад эрэг ханддаг байсан бөгөөд их Сорхтон Бихи хатны өмүүжил зөвлгөө улс төрийн ухаалаг гүйцэтгэл нь хожим Мөнхийг хаан болоход ихээхэн үүрэг гүйцэтгэсэн. 1248 онд Гуйг хаан гинт талд өгснөөр их хааны ухсаа залхамжлын асуудал дахин үргэлж эхэллээ. Дараагийн хааныг сонгох хүртэл Гуйг хааны их хатан Огул хаймын шиг Чинха тэргүүтэй сайдууд төрийн хэргийг түр хамаарч байхыг зөвшөөрчээ. Огул хаймын шатан Монголын төрийг 2 жил гаруй удирдсан. Гэвч Гуйг хааны одмынхан хоорондоо ч учраа олохгүй байлаа. Гуйг хааны хүү Хожуу Нагу хоёр их Огул хаймын шиг хүлэн зөвшөөрөхгүй зөрчилтэй байсан байна. Иймд Чингис хааны 3-р үеийн хан хүүгүүдийн хамгийн ахмад болох Зүчин хүү Бат шинэ хааны угсаа залхамжлын асуудлаар идэвхтэй үйл ажиллагаа явуулж гол үүрэг гүйцэтгэжээ. Бат тулаан өвчнөр шаналж хол газар явах боломжгүй байсан бөгөөд ах дүүстэй илчилгээ хан хүүгүүд Кевчакийн тал нутагт ирдэгвэ. Бид хуралдаа хийж нэг нэгийг хаанаар сонгож хаан дөрвөмжлэе гэж хэлүүлжээ. Гэвч Батын урлагыг нөгөөдөө цагаатаа удмын хан хүүгүүд хүлээ авсангүй. Хааны орд онон хэрлэн мөрөн байхад Кевчакийн тал нутагт хүл тавихан учир юу билээ гэж дуугацлаа илэрхийлж элчиг бусаажээ. Энэхүү үйл явдал зөрчлийг ажиглаж байсан Тулуун Бэлэвсэн хатан Сорхтон Бихи хан хүүгүүд Батыг агаа буюу ах гэж үзэхгүй байна. Батад очиж хүндэтгэл үзүүлээ. Батад очиж золгоо. Өвчнөдөө шаналж байгаа түүнийг эргэх учиртай. Чи дүү нартайгаа очиж эрг хэмээн ууган хүү Мөнхийг Бат руу явуулжээ. Мөнхийг очиж уулзахад Бат ихэд баярлаж Мөнхийг хүндэтгэлтэй хүлээ авсан байна. Бат өгүүлжээ. Хан хүүгүүдийн дотроос Мөнхөл хаан болох хавяас бэлэг эрдэм чадалтай. Тэрээр хоровгийн ирээн барааныг туулж хал үзэж хашир суулсан билээ. Мөнх 408 зохист цэрэг удиртан олонтоо явж бусдаас илүү ухаалаг эрдэм чадалтайгаа үзүүлсэн. Намбтай сүр жахуу төгөлдөр нь өвөдө хаан бусад хан хүүгүүд ноёдын үдэнд тусаж байсан гэж Мөнхийг магтжээ. Цааш нь Бат Мөнх бол Чингис хааны отхон хүүгүн миний хайртай авгах Тулуун хүүгүн тул тэрээр их улсыг жолоодох эрхтэй. Монгол хууль заншлаар эцгийн суур отхон хүүгүнд нь очдог. Иймд хааны албыг Мөнх төшх нь зүйтэй гэж Мөнхийг дэмжихийг илэрхийлжээ. Тухайн үед Зүчин хүү Батын үг үйлдэл хүч нөлөө хүндлэл хамгийн өндөр байлаа. 1249 онд Бат өөрийн дүү Бирх Бухаа Төмөр Ууган хүү Сартагт 30 мянган зэрэг дагуулан Мөнхийн аюулгүй байдлыг хангуулан хамгаалан төрөх нүхтэй их хуралдаагаар хаан ширээнд өргөмжлүүлэхээр илгээсэн байна. Гэвч энэхүү шийдвэрийг өгөөд Гуйгийн угсааны хан хүүгүүд болон Цагаатаа угсааны 9 Мөнх бүрийн зэрэг хан хүүгүүд илт эсэргүүцч хаан ширээ өгөөдөө болон Гуйгийн угсааныханд үлдэх ёстой хэмээж байла. Тэг Бат руу дахин дахин илчилгээсэн байна. Бид үүнийг огт хүлэн зөвшөөрөхгүй. Эн хилэлцээр чинь оролцохгүй. Төр биднийх байх ёстой. Яхаараа чи өөр хүнд төрийн эрхийг өгч байна. Хэмээ хэлүүлж илчилгээж байла. Бат хариуд нь бид энэхүү шийдвэрийг ах дүүстэйгээ хамтарч гаргасан билээ. Нэгэнт ингэж шийдсэн тул үүнийг хүчингүй болох аргагүй. Мөнхөөс өөр хүний нэрийг цогсон бол улсын хэрэг засварчгүй тоглох болно гэж хариу илгээжээ.
Бат болон сурхтын бихийн нар тэдэнд удаа дараа илчилгээсэн боловч нэмэргүй байжээ. Товлсон хугацаанд их хурлаа хуралцсангүй. Өдөр сар өнгөрч их хааны сэнтий эзгүй улс гүрний аюулгүй байдал нөлөөлж байсан тул хэрлэнд ирж их хурлаад оролцох хурлыг 1250 оны сүүлээр зүг бүрд дахин илгээлээ. Цагаата болон өгөөдөө хугацааны хав хөвгүүд урилгыг аваад ордноосоо хөдөлсөн боловч дуртаа дүргүй маш удаан Монголын газар нутгаа ойртож байлаа. Их хурлаад хүрэлцэн ирэхгүй хүлээлгсээр байсан тул Бэрхээс Ах Батад илч зарж хэлүүлжээ. Бид Мөнхийг хаан ширээн залах гэж 2 жил хүлээлээ. Өгөөдөө хаан Гүйг хааны хөвгүүд болон Цагаатайн хүү 9 мөнх нар ирэхгүй байна гэж хэлүүлсэн байна. Бат хариуд нь Мөнхийг хаан ширээнд өргөмжил хий их засаг хүлийг гажин түүнийг хууль санаатаагаар зөрчин хэмээн шийтгэж болно гэж хариулгасан байна. Үүний дараа нэн даруй их хурлтайг товлсон хугацаанд нь хуралдуулахар болжээ. 1251 оны хэрлний хөдөө аралд болсон их хурлтад зүчийн хүү Бэрх, Хасрын хүүгэн Исүү, Исүүгэн Хачуун, хүүгэн Илжигдээ, Отчин ойны хүү Тачаар, Тагачаар, Билгүүтэн хүү Гадаан хаант улс Кунасаас Хар хүлэг, Өгөөдөн хүү Хадаан, Годааны хүү Мөнхтөв, Мөнх хааны дүү Ховлаа, Хүлээгүү, Мөөгэй, Ариг бүх зэрэг хан хүүгүүд ноёд язгууртууд хүрэлцэн ирсэн байна. Хуралдаг батын дүү Бэрх ахалж явуулсан байна. Хаан дөрөмжлөх ёслолын ажиллагааг хувлайгаар ахлуулж, хуралдаагаас гарч орохыг хориглон, хишигтэн цэргүүдийн хамгаалт дотор наас цааш хамаагүй явахыг хориглон, улс төрийн төгшөөртэй байдалд Мөнхийг хаан ширээнд дөрөмжлжээ. Мөнхийг хаан ширээнд дөрөмжлсөн их нар 7 хоног үргэлжилж байх үеэр Өгөөдийн ач ширмэн, Нагуу, Хараачарын хүү тотоох тэргүүтээ хан хөвгүүд төрийн эргэлт хийхийг завдан тэрэг тэргээр зэвсэг ачин их найрын ордны зүг явж байгаад Мөнхийн шонхорчин хисээгээд мэдэгдэж баригдан шийтгүүлжээ. Мөнх хаан их суурин сумгцаа өргөн далаастай байлдааны ажиллагаа явуулсан байна. Чингис хаан Өгөөдийн хааны үед явуулж байсан байлдан дагуултыг өргөжүүлэхээр болсон байна. Эцэг тулуу угсааны хүч нөлөөг нэмэгдүүлэх зорилгоор хятад дахь байлдааны ажиллагааг дүү хувлаад ойрох дорны аян дайны дүү хүлээгүүд өдөртүүлэхээр тохирсон байна. 1253 онд хүлээгүүгийн өдөртсөн Монгол цэрэг нутгааса хөдөлж Аажуу явсаар 1255 оны намар Самаркандд хүрж 1256 оны 1-р сард Амуу дарья мөрний гаталж Хорасан тулж иржээ. Тэрээр Ираны нутагт ирээд нэн тэргүнд Аламутын уулын төвлөрсөн Исламын уулын үгдийг сүнөөсөн байна. Уулын үгдийг бүрэн мөхөхтэй 2 жил үргэлжлүүлсэн байна. Үүний дараа хүлээгүү 1258 онд Багдад руу дотлож Апасидийн Халибиг мөхөж ойрох дорнтод нойрлоо тогтоожээ. Мөнх хааны зөвшөөрснөөр хүлээгүү Ил хаанаар өргөө өрөмжснөөр Ил хаант улс байгуулагдсан. Ойрох дорнод Өөр Кавказ, Анатолийн Монголын бүрэн мэдэлд оржээ. Мөнх хаан Их Монгол улсын төр захиргааны зохион байгуулалт төрийн албаны бодлого шийдвэр гаргах тогтолцоо мөлөнг боловсруулгуу хөгжүүлж эзэн хааны хатуу чанга засаглалыг нийт эзэнт гүрний хэмжээнд тогтоон хэрэгжүүлжээ. Хамгийн түрүүнд бүс нутгуудын захирагч дарагч нарыг томлон хүн ам эд хөрөнгийн тооллого хийж татварны хэмжээг шинээр оновчтой тогтоох их засаг хуулийг зөрчсөн зарлаг гэрээг шийдвэрүүдийг хураан авах шийдвэрийг гаргасан байна. Мөнх хаан татварын дарамтыг багасгахын тулд хүн бүрт чадалтай таарсан татварыг төлөх ёстой гэсэн зарлиг гаргасан байна. Умард хятадаас хурааж байсан татварын төрлүүдийг газрын татвар, хуамын татвар, өрхөөр торгах татвар гэж ангилжээ. 1253 оны хавраас Францын Гиген Лугийн захидлыг Их хаан Мөнхөд хөрөгж өгөх бүргийг Робрукт оноджээ. Францын Их хаан ойрын итгэмжит Самартан Робрук нь эрүүл чирэг биетэй гайхалтай төвчээр хатуужилтаа ухаалагч үнэн шударга хүн байжээ. Робрук захидал хөргөж өгөхөөс гадна тагнан тандах гол үүргээ биелүүлэхээр Монголын эзэнт гүрний нутгийг 6 хүний бүрэлдэхүүнтэй зоржээ. Тэд 16,000 км замыг мориор туулж өвлийн тэсгэн хүүтэнд даарч үлсэн өөрийнх нь бичснэр монголчуудын ихэвсэг дээрэнгүй зан цэрэг дарга нарын дарамт шахалтыг даван туулсаар 1254 оны 1-р сарын 4-нд Монголын эзэнт гүрний 4-р их хаан Мөнхөд бараалгачээ.
Робрук мөн хаантай бичлэн уулзаж их хааны дүрслэн бичсэн байна. Мөн хаан усны өхөршийг толботсон гялалтсан өнгөтэй өмсгөл нүмерч сентий дээр заларч сунаа. Тэрээр намхан хамартай дунд зэргийн нуруутаа 45 орчим насны хүн ажээ. Хажууд нь ойр залуу ихнэрэн суух бөгөөд сентийн араар сирена химэх царай муутай нас бий гүйцсэн охин өөр хүүхэд багчуудтай хамт сууж байлаа гэмин дүрслэн үлдээжээ. Робрук хар хоромд үлдэж дэлхийг өдөрдөж буй хүчрэх сайхан хүмүүсийн дунд үлдэж үлдсэн амьдралаа Монголын газар нутагт өнгөрөхөйг хүсч байсан боловч мөн хаан түүнийг буцаах шийдвэр гаргажээ. Монголын газар нутагт 6 сар байх хугацаанд олон сонин юм ажиглаж бичиж үлдээсэн байна. Тэрээр 1255 оны сүүлээр Киприс аралд иргэн ирж мөн хааны албан бичиг монголчуудын талаар 169 хуудас бүхий тэмдэглэлийг өргөн барьсан байна. Мөн хаан сүм улсыг бүрэн эзлэх аян дайнд гол анхаарлаа хандуулж байлаа. Сүмгийн хамгийн хамгаалт сул баруун өмнөд талаас нь гол цохилт өгөхийг зорж байлаа. Стратегийн хүрээнд хувлаан удирдсан цэрэг төрүүлэн хөдөлж өмнөд ван улс одоогийн Юнан нийслэл дайлыг эзэлж цэргийн төвчс газар болохыг зоржээ. Хувлаан удирдсан цэрэг явсаар 1252 оны 8 сард Линтеод хүрч буугаад Линжаван хотыг Вантенгент захируулж шүү газрыг байлдах бэлтгэлээ базаасан бөгөөд 1253 оны хавар Лижаод тарай тарж цэргийн хүнсээ бэлтгэжээ. 9 сард хувлаан цэрэг таалаа химэх газар бууж цэргээ 3 хувааж давшсаар 12 сард дайлыг эзэлжээ. Сүм улсын эсрэг хийж буй аяндаа сунжиж байсан ч Солонгосын эсрэг зэрэг илгээжээ. Хувлаан удирдсан Монгол зэрэг Хиншан, Донжао, Жинжао, Янген, Тандун зэрэг хотуудыг буулган авсан байна. Хувлаан урайхад жанжинд дайлидах байлдааны ажиллагааг өдөрдүүлэн үлдээгээд 1254 оны өвөл Иха мөнхийг эмгэн харцгаа хэмээх газар ан хийж байхад нь хувлаан ирж бараалхан сүм улсын эсрэг хийж буй аян дайны явц бэрхшээлийн талаар айлтгсан байна. Мөнх хаан хөх нуурын баруунтаа их хуралдаа хуралдуулж нар сарын ууланд тэнгэрийн тахилга хийж мөнх хааны зарилгаар сүм улсын нутагт байлдааны ажиллагаа явуулж буй цэргийн хүмүүс зэвсэг техникийн хангамжийг сайжруулахын тулд зам засаж гүүр тавих усан замын тээврийг сайжруулахаар төлөвлөгөөгөө боловсруулсан байна. Судрын чуулгын мэдээгээр сүм улсыг дайлах их цэргийн баруун зүүн замыг гэж хоёр хуваагаад сүм улсыг товтлохоор шийдвэрлсэн байна. Байлдааны ажиллагаанд алтан уургийн олон хан хүүхэд оролцжээ. Баруун замын цэрэг удирдах бүрэлдэхүүнд Отчиг ноёны ач Тагачаар, Хасрын хүү Есүнгээ, Илжигдэн ноёны хүү Чахуулаа, Улсын ван Мухлайн хүү Хурамши, Алчин ноён Начин хүргэн, Дэрэгдээ хүргэн, Уруудын Кикэтэ, Бужир, Мангуудын мөнх Алчаа, Цагаан ноёноор удирдан явуулсан байна. Зүүн замын цэрэг удирдах бүрэлдэхүүнд Өгөөдө хааны ургаас Их хадаан, Тогтох, Цагаатай ургаас Хошихай, Абишхай, Нарийн хадаан, Харачи сэтсэн тулуун хөвгүүдээс Мөөгөө Асуутай, Үйэл нараас Жаутун нарын хан хөвгүүдийг удирдан явуулжээ. 1256 оны намар Шандууны Домпинг дайран өнгөрчээ. 1257 оны намар Тагачарын удирдсан зэрэг баруун тийш давшиж Ханшао мөрөн хүрч Чэнян, Пинчэн гих хоёр хотыг эзэлсэн байна. Тагачарын удирдсан байлдааны ажиллагаа удаашрж борооны улирал ихсэн тул цэргийн эргүүлэн татгаас өөр гарахгүй болсон байна. Уран хаан удирдсан цэрэг Шибар химэх газар Чунцын пүрвэ эргэж сүм улсын цэргийг довтолж ялалт байгуулсан тул Их хаан мөнх бүхүүлэн шагнжээ. 1257 оны 6-р сард Мөнх хаан Чингис хааны ордод хүрч Их туг хингэргийг тахиж хэрлэнд чуулаад өрөмтөд буцсан ирээд гүн нуурд намарчхтаа гүүний сүү архи нэрч тэнгэр тайлж үүний дараа мөнх өөрийн биеэр баруун гарын их цэргээ удирдан сүм улсыг дайлах аян дайнд мордожээ. 1257 онд мөнх хаан өөрийн биеэр сүм улсыг дайлаар мордож явсан үед Их хааны өлмийг бат оршихыг юрөөж мөнх хааны гэрэл төшөөг босгосон байна. Энэ гэрэл төшөө нь 1256 онд Улаанбаатарт авчран үндэсний түүхийн үзэд одоо ч хадгалагдсаар байна. Мөнх хаан сүм улсыг дайлах аян дайнд мордохдоо дүү ариг бүхэд ордууд болон хүн ард үлдсэн цэргээ захируулан хүү уран ташийн хамт хар хоромд үлдээжээ. 1257 оны 12-р сард Урайн хаад жанжин далигаас Аннам буюу Вьетнамыг довтолж ичсэн байна. Ингэснээр сүм улс бүх талаараа бүслэгдсэн байна. Урайн хаад 1258 оны
12 дугаар сард Сүн улсыг Тэнжо, Хуньян, Чаншаг зэрэг хөх мөрөн гаталж Хувлайн удирдсан зэрэгтэй нийлжээ. Мөнх хааны удирдсан Баруун гарын цэргийн бүрэлдэхүүнд Монгол, Умард Хятад, Тангууд, Зөрчид, Солонгос газар нутгаас зэрэг олон тоогоор байжээ. Мөнх хаан Баруун гарын олон үндэснээс бүрдсэн цэргүүдтэйгээ 1257 оны өвөл Говийг туулж Өрөн замд хүрч Өвөр Монголын авах хөшөөний нутаг Илбэг Тохоо гэдэг газар хүржээ. 1258 оны хавар Илбэг Тохоогоос урагшилж Хатан голын үсэг шороогоор хучиж гарчээ. Мөнх хаан 1258 оны 5-р сард Лифаншан ууланд буужээ. Сүн улстай байлдах байлдааны явцыг хилцээд 4 түмэн цэргээ аваад 3 замд хуван дутлахаар болсон байна. Их хаан өөрөө дунд замын цэргээ захирч Цэншоо голын эрг Дунжоу Чинсигээс гарч Санингуад төржээ. 1258 оны намрын тэргүүн сард хүн ачаа хөсгөө Лимпаншан ууланд үлдээгээд өөрийн биеэр цэргээ удирдан Баужоогоор дамжин Чөнгүншан уулаар давж 9 сард Ханжоод хүрч буудалсан байна. Мөнх хааны удирсан цэрэг 1258 оны 10-р сард Баупэнд хүрч Лижаууг эзэлжээ. Үүний дараа Ханжуугаас Гуанюан хүртэл 200 орчим километр зайтай газрыг туулахад газар мартаатай байсан тул цэргүүд ихээр ядарчээ. 11 сард Эдэнбаава бэхэлтийг эзлээд Даахун Шан уулыг сахиж байсан Сүн улсын цэрэгтэй байлдаж буулган авсан байна. Мөнх хааны хүү Мөгөтө Ли Шаныг байлдаж дийлсэнгүй их гар сохрол амссан байна. Мөн тагаачарын удирсан цэрэг Синьян Паничен хотыг эзэлж чадалгүй борооны улирлаас болж буцжээ. Ер нь монголчуудын товтолгоо амжилт муутай гар цохрол ихтэй байлаа. Зүүн замын цэргийн байлдааны ажиллагаа төдийлөн ахистай биш байсан тул Мөнх хаан Хувлайд зүүн замын цэргийг захируулжээ. 1258 оны 12-р сард Яжаууг довтолж ижилсэн байна. 1259 оны 1-р сарын 25-нд Мөнх хаан Чонгуншан ууланд хан хөвгүүд ноёд цэргийн жанжтыг цуглуулж байлдааны явцыг хилэлцсэн байна. Өмнөд газар удахгүй борооны улиралд эхлэх тул маш их халуун болно. Дайны ажиллагааг үргэлжлүүлэх үү, буцах үү гэх талаар хэлэлцсэн байна. Хуралдаагаар Сүн улсыг бүрэн эзлэх байлдааны ажиллагааг үргэлжлүүлэхээр шийдвэрлсэн байна. Хаврын дунд сард Мөнх хаан цэргээ удирдан давшиж Жижато голыг гаталж, Шизэн Шан уулын хүрээд Эзичэн хотыг довтолж хийжэлжээ. Хаврын сүүлд сард Дунсин Мэн, Сиабо, Сичан хотуудыг эзэлж Сүнгийн цэргийг хэд хэдэн улаа ялаад байтал борооны улирал эхэлсэн байна. 1259 оны 5-р сарын 6-наас хойш дуу цахилгаантай бороо 20 хоног тасралтгүй орсон байна. Монголын цэрэг Мажучон цайзыг бүслэн байлдахад цэргүүд ихээр өвчж, шавар намын ихсэж, морь дагжин чичирж, шат хугарж, байлдааны ажиллагаа сүргээр нөлөөсөн байна. 1259 оны 5-р сараас 7-р сарын хоорондын байлдааны ажиллагаа маш муу сүргээр нөлөөлж байсан тул Мөнх хааны сэтгэл зовниж биеийн ерөнхий байдал тун тааруу болжээ. 1259 оны 8-р сард Мажучан цайзыг сахиулах 30,000 цэрэг үлдээгээд үлдсэн бүх цэргээ аван Чонцинг байлданд агуулахаар явсан байна. Судрын чуулганд өгүүлснээр 1259 оны намрын тэргүүн сард Мөнх хааныг бие гинт муджээ. Цаг агаар маш халуун болсон байна. Цаг агаар бүхчин муугаас Монгол цэргийн дотор цусан суулга буюу дизентери өвчин хурцтай дэлгэрч олон цэрэг өгчээ. Мөн дээр нь хавсарч зүүн өмнөд Азад дэгддэг булцан задрах тахал холоор өвчин мөн дэлгэрсэн байна. Мөнх хаан холоор тахлын эсрэг ерөндөг болгон дарс их хэмжээгээр хэрэглэн уужээ. Гэтэл их хааны өвчин маш богино хугацаанд хүндэрч 1259 оны намрын тэргүүн сарын харагчин гахаа өдөр Мөнх хаан Диавишан ууланд тэнгэр тайлжээ. Мөнх хааныг тэнгэр тайлхад их цэргийг Хундухоо ноён даатахад хүү асуудаа огвол эцгийн шарилыг авч хар хором хотод иржээ. Хааны шарилыг 4 их ордод ээлжлэн нэг нэг өдөр бэлэвсрэл үлдээд Бурхан Халдун уулан дах их хоригт Чингис хаан Тулуу хаан хоёрын дэргэд утгалуулсан хэмээн судрын чуулган тэмдэглэн үлдээжээ. Мөнх хаан 50 нассан бөгөөд 8 жил их хаанд суугата төв засаглыг бэхжүүлж их Монгол улсын нэгдүүл байдлыг хангаж Чингис хаан өвөөдө хааны эхлүүлсэн аян дайныг үргэлжлүүлж Монголын эзэн гүрний газар нутгийг тэлж нэгдэнэл бодлого засаглалын талаар хэхэн анхаарч амжилт олсон их хаан байлаа.